Сайн байцгаана уу хүнд үзэгчтэй. Өнөөдөр манай DeFacto мэтгэлцээн нэвтрүүлэг, ээжит нэвтрүүлэг эхэлж байна. Өнөөдрийн бидний мэтгэлцээний сэдэв бол хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмэгдүүлсэн зөв үгүй юу гэсэн ийм мэтгэлцээн. Яагаад энэ сэдвийг сонгосон гэхээр хөдөлмөр нийгмийн зөвшлийн 3 талд үндэсний хороо гэж байдаг. Хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, Монголын үйлдвэрчний эвлийн хороо, ажил олгогч эзэдийн нэгдсэн холбоо. За одоо байгаа доод хэмжээ 240 мянган төгрөгийг 320 мянган төгрөг болгохоор шийдвэр гарсан. Энэ шийдвэр 19 оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлнэ. Ер нь Монгол улсад хөдөлмөрийн хөлсний доод хэмжээний тухай бүр өөрийн хууль байдаг. 2011 оноос хэрэгжиж байгаа. Энэ уг хуулиар бол 2 жил тутам хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг шинжилэн тогтоох ёстой гэж заасан байдаг. За гэтэл улсын хэмжээнд ажил эрхэлж буй хүмүүсийн 8% нь буюу 80 мянган хүн улс орныг 1 сая хүн ажил эрхэлж байгаа гэж үздэг салентайгаар. Ингээд 80 мянган хүн хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр өнөөдөр салинжиж байгаа. Хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг энэ маягаар нэмэгдүүлэх нь дээрх 80 мянган хүнд цаашлаад эдийн засагт яаж нөлөөлөх вэ? Ажилгүйдлийг нэмэгдүүлж байна уу? Үгүй юу? Ийм асуултуудыг одоо нийгэм ийм асуултуудад хариу нэгж байгаа. Тийм учраас энэ сэдвээр энэ хоёр талын байр суурийг сонсохоор энэ мэргэжлийн энэ сэдвээр олон жил ажилласан яагаад гэдэг асуултыг маш сайн мэдж байгаа хоёр эрхмийг цуглуулсан. За ингээ би хүмүүсийг танилцуулъя оролцогчдоо. Миний баруун гар талд энэ салинг нэмэгдүүлсэн зөв гэж нотолж байгаа. Ноён сайн хүүгийн Ганбаатар, өдүүгээ Монгол Ардын хувьсгалт намын дид дарга, боловсрол 88-89 онд МÜХАҮТ-ын Германы инженерийн бэлтгэлд суралцсан. 89-91 онд Политехникийн их сургуульд суралцсан. 91-93 онд Зөвлөлийн Талбайт улс Новосибирск тэгэхэд геодез, цахилгаан, техник, уулуурхайн дээд сургуульд суралцсан. 2009-оос 10 онд хөдөлмөрийн дээд сургуульд магистр хамгаалсан. Ажлын туршлага 2001-2 онд Хөдөө аж ахуйн банк тусгай активын газрын захирлаар ажилласан. 3-5 онд удирдлагын академид багшаар ажилласан. 4-5 онд улсын их хурлын даргын нийгэм эдийн засгийн бодлогын орон тооны бус зөвлөхөөр ажилласан. 7-11 онд боловсрол шинжлэх ухааны үйлдвэрчний эвлийн хорооны дарга, 7-12 онд Монголын үйлдвэрчний эвлийн хорооны ерөнхийлөгч, 12-16 онд Монгол улсын их хурлын гишүүнээр ажиллаж байсан. 17 оноос Монгол Ардын хувьсгалт намын дид дарга. За зүүн гар талд энэ өсөх нь буруу гэж баталж байгаа эрхэм бол Баатарживын Лхагважав. Эдүүгээ Монголын худалдаа үйлдвэр, аж үйлдвэрийн танхимын ерөнхийлөгч, эдийн засагч, боловсрол 9 онд МÜХАҮТ-ын хууль зүйн дээд сургуулийг эрх зүйч мэргэжлээр төгссөн. 95 онд Польш улсын Вроцлав хотын техникийн их сургуулийг инженер, МÜХАҮТ эдийн засгийн сургуулийн докторант. Ажлын туршлага 11-12 онд Монгол улсын ерөнхий сайдын эдийн засгийн бодлогын зөвлөх, 11-14 онд татварын ерөнхий газрын дэргэдэх бизнесийн зөвлөлийн дарга, 12-16 онд хан уул дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч, 15-16 онд МÜХАҮТ-ын удирдах зөвлөлийн гишүүн, 14 оноос одоо худалдаа аж үйлдвэрийн танхимын удирдах зөвлөлийн дарга буюу ерөнхийлөгч. За энэ чиглэлээр ийм олон жил ажилласан гэж түрүү хэлсэн. Ийм яг мэргэжлийн хүмүүс энд цуглараад байна. За ингээ бид энэ мэтгэлцээнийхээ дөрвөн ёсоор миний баруун гар талд байгаа хүн нээж үг хэлнэ. Одоо ингээ 5 минут хоёр тал нээж үг хэлсний дараа нөгөө талынхаа хэлсэн зүйлийг няцааж үг хэлнэ. Тэгээ бид үзэгчдээс оролцож байгаа залуучуудаас асуулт авнаа. За ингээ ноён Ганбаатар та яагаад энэ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмэх нь зөв гэж үзээд байгаа юм бэ? Монгол оронд маш олонх нь ядуу, ажилгүй
орлого багтаа байгаа маш цөөнх хит баяжсан ийм л хоёр нийгэмд хуваагдаж байгаа. Миний хамгийн анхны хэлхийг хүсэж байгаа үг бол Монгол оронд өнөөдөр дундаж анги, хүчрхэг дундаж ангийг устгаж байгаа. Өнгөрсөн 28 жил бидний хэлдгээр социализмын үед бий болсон дундаж ангийг үндсэндээ үгүй хийж устгах тийм л 28 жил боллоо. 28 жил. Тэгэхээр хөдөлмөр хөлсний доод хэмжээ гэдэг юу юм бэ гэвэл энэ яг эдийн засгийн ойлголт гэхээс илүү хүний эрхийн ойлголт байдаг. Анх 1870-аад онд Францын лам хүн энийг бий болгосон л доо. Юу вэ гэвэл өөрийгөө хөмгөөлж чадахгүй, өөрийгөө хамгаалж чадахгүй, өөрийнхөө эрх ашигын тухай ярих тэнхэл байхгүй хүмүүсийг яаж өмгөөлөх вэ? Үйлдвэрчний хэвэл тухайн үедээ өөрийнхөө багш байна уу, эмч байна уу, холбогдох хүмүүсийг ингээд хамгаалаад гагнуурчин тэдийг авах хэвээр, худалдагч тэдийг авах хэвээр гэдэг ингээд эвлэлд нь нэгдэж эрх ашиг хамгаалдаг. Эвлэлд нь нэгдэж чадахгүй, өөрийгөө хамгаалж чадахгүй байгаа тэр хүмүүсийг хэн яаж хамгаалах вэ гэдгийг энэ бол хүний эрхийн тухай асуудал болоо явчихдаг. Яг өөрсдийнх нь үйлдвэрчний эвлэлийн гишүүд биш шүү дээ. Гишүүн биш, нэгдэж чаддгүй хүмүүсийг яаж хамгаалах вэ тухай бол хөдөлмөр хөлсний доод хэмжээ. Бүр хөгжсөн орнууд бол хөдөлмөр хөлсний хэмжээний доод хэмжээний тухай байдаг training wage гэж үг байгаа юм л да. Өөрөөр хэлбэл дадлаг хийж байгаа үедээ бас хэдийг авах вэ гэдгийг бас зааж өгдөг. Энэ дээр бол төр засгийг хүчтэй оролцдог. Төр засаг улс төрчид яах гэж байд юм бэ гэвэл өөрийгөө өмгөөлж хамгаалах чадваргүй байгаа хүмүүсийг төлөөлөх гэж төр засаг улс төр байдаг. Тэрнээс биш өөрсдөө хангалттай хамгаалж, өөрсдөө хангалттай лоббидаг мөнгөтэй хүмүүсийг төлөөлөх гэж төр засаг байдгүй. Тэгэхээр хөдөлмөр хөлсний доод хэмжээг бол нэмэх ёстой. Нэмэхдээ бид хэн нэгэн ажил олгогч эзнээс гүйж байгаа явдал биш. Нийгэмд бий болж байгаа баялагийг шударгаар хамтдаа бий болсон баялагийг шударгаар хуваалцъя, шударгаар хуваарлъя л гэж байгаа юм. Монгол оронд өнөөдөр жилдээ 6 тэрбум орчим долларын уул уурхайн баялаг жил болгон гарч байгаа. Энэ бол одоогоор нэг 15 их 80 төгрөгийн баялаг Рио Тинтогоос зэсийн баялаг гэхэл 2 тэрбум орчим доллар гардаг. Зарим жилдээ 2.1 тэрбум доллар гардаг. За тэгэл 20-с 25 сая тонн нүүрс гардаг. Тэгэл төмрийн хөдөр газрын тос гэдээ гардаг. Энэ болгон Монгол орны эдийн засаг өнгөрсөн 20 жилийн хугацаанд 11 дахин өссөн. Өнөөдөр 7-оос 8 их 80-аар манай эдийн засаг улсын төсөв яригдж байгаа. Эдийн засаг нь өсөөд орж ирж байгаа мөнгө нь олшроод байгаа мөртлөө яагаад бидний 3 хүн дутмын нэг нь ядуу байгаа юм бэ? Энэ дээр бол нийгмийн баялагын хуваарлалт нь шог байна гэсэн үг. Дэлхийн банк валютын сан хурж ирээд танаа баян хоосны ялгаа хит их байна. Энийгээ зохицуулаач. Тасарсан хэдэн баяжчулч нь улс төрчдөө бүгдийг худалдаад авлаа, засгийн газраа худалдаад авлаа, засгийн газар уг нь бол ерөнхийлөгч, ерөнхий сайд, их хурлын дарга бол багш эмч нарын ерөнхийлөгч байх ёстой. Тэрнээс биш олигархуудыг төлөөлдөг биш. Тэгэхээр тэр хүмүүсийг төлөөлж байгаа ерөнхий сайд яах ёстой? Аргачлал нь юу вэ гэвэл яг засгийн газар ерөнхий сайд өөрөө хөдөлмөр хөлсний доод хэмжээг бас тогтоодгүй. Зүгээр тогтоохын төлөө санаа зовдөг. Яаж тогтоодгүй гэвэл манай Лхагважав ерөнхийлөгч маань миний хувьд маш хүндэлдэг, маш чадварлаг нийгмийн зүтгэлтэй ингээд ажил олгогч эзэдийн холбоо, худалдаа ажилтнуудын танхимын бизнес эрхэлж байгаа хүмүүсийг авчирч нэг талдаа суулгаад нөгөө талдаа үйлдвэрчний эвлэл. Тэр яг тэр жирийн нэг үйлдвэрчинд нэгдээгүй жирийн зүгээр нэг ачаа зөөж байгаа. Жирийн нэг гуанзанд угаагч хийж байгаа. Ямар ч боловсралгүй байж болно, мэдлэггүй байж болно. Ямар нэгэн байдлаар өмгөөл хамгаалах хэрэгтэй тэр хүмүүсийг төлөөлж үйлдвэрчин голчлон зогсдог. Ингээд гурван талтаараа энэ тэнцвэр хэмжээнд ярилцдаг. За бид баялаг хэд болсон бэ? Хэдийг олчих вэ? Яаж бид өсөх вэ? 240 гэдэг бол өнөөдөр зүгээр энэ байна шүү дээ. Цалин гэдэг яг ямар ойлголт вэ гэвэл олон улстай өөрийгөө тэжээгээд хажуудаа нэгээс хоёр хүнийг тэжээх орлогыг цалин гэж хэлнэ гэж. Би бол энэ олон улсын хөдөлмөрийн гурван талт хэлцээрийн энэ гурван талт хэлцээрийн хөдөлмөрийн энэ олон акт, баримт бичиг, энэ олон тогтоолуудад, нүүбийн тогтоолуудад Монгол орн бүгдөө нэгдээд орцсон. Монгол орн энийг даах ёстой. Хөдөлмөр хөлсний доод хэмжээний ойлголт бол хамгийн анх Шинэ Зеландад Англид үүсээгүй шүү дээ. 1892 онд үүссэн зүйл. Түүхийг яри дараа нь. За та ямар ч гэсэн ийм шалтгаанаар нэмнэ гэж та хэллээ. За та яагаад нэмэх нь буруу гэж үзэж байгаа юм бэ?
За баярлалаа. Энэ өдрийн халуун мэндийг хүргэе. Тэгээ мэтгэлцээнд өрсөнд баярлалаа. Ганбаатар бид хоёр маань бол 2007 оноос хойш энэ хөдөлмөр нийгмийн зөвшөөрлсөн 3 талт хэлцээрт орж яваа. 2007 одоо бараг 10 жил болж байна да. Тэгээ Ганбаатар маань бол үйлдвэрчний эвлийг төлөөж орж ирсэн. Миний бие бол эзэдийн холбоон дотроо компаниуд төлөөж ордог байсан. Эхлээд өөрийнхөө урбан компани нэртэй байсан. Сүүлд нь бол танхимын ерөнхийлөгч болсноос хойш бол ерөнхийлөгчийн хувьд бол орж байгаа. За энэ дээр бол ингээд 10 жил явхад мэдээж манай Ганбаатарын маань бол хүчтэй тэмцэл, улс төрийн одоо тэмүүлэл, алсын араагаар бол энэ чинь 2007 онд хөдөлмөрийн улсны доотлын хэмжээг 4 удаа нэмсэн байдаг. 2007 онд. Ер нь 2007-8 оны цалинг 4 удаа нэмэхэд бол манай Ганбаатар гэдэг энэ улс төрч цэвэр хувь хүний ирмэлзэлээр эр зэргээр нэмэгдсэн байна. Би бол ойлгож байгаа. Гэхдээ энэ 3 талт хэлцээрдээ орохдоо би цалин нэмэх асуудал дээр энэ хөдөлмөрийн улсны доотлын хэмжээг тавихдаа дандаа юу асуудаггүй л наадхан дээр чинь хуулиар олгогдсон нэг 4 нөхцөл байна. Түүний дагуу судалгааныхан дагуу хийгээч гэд. Одоо инфляцтай холбоотойгоор сүүлд 11 оны хуульч бас нэг жоохон эвгүй хууль гарсан юм л да. Яг хөдөлмөрийн улсны доотлын хэмжээ тогтоодох хууль. Тэгээ энэний үндсэн түүхийг аваад үзэх төрөөдгөл манайх 1991 оны 1 сарын 27-нд тухайн засгийн газар анх удаа хөдөлмөрийн улсны доотлын хэмжээ тогтоосон байна. 2.65 мөнгө байна. Нийт 149 цаг билүү. Жилийнх нь сарын цалин бол 580 төгрөг байна гэдэг. Тэр бол манад нэг их инфляц бий болоод төгрөгийн аншууд унаад бүх хөдөлмөрчтэй гудамжинд гаргаад нэг тийм эмзэг үеэсэн яг социализм нурж байсан. Тэгээ тэр үед бол анх тогтоогоод тэгээд 2007 он баха сүүл хуультай болтол дандаа засгийн газар тогтоож явжсэн. Одоо засгийн газар тэр хуралдаанаар сүүлд нь бол хуультай болж энийг баг манай Ганбаатар манай орой их оролцсон. Хөдөлмөрийн доотлын хэмжээний хууль гэж тусдаа бий даасан хууль гарсан. Энэ хуулийн дагуу ихтэй тэнд нэг ажлын алба байх ёстой судалгааны. Тэгж тогтооно гэдэг. Тэгээд энэ нэг сая 13 оноос өмнөх асуудалд яаж шийдэгдэг байсан бэ гэвэл тухайн үед хөдөлмөрийн улсны доотлын хэмжээ бол Монгол улсад маш олон юмны хэмжүүрүүд болдог байсан. Одоо жишээ нь эрүүгийн хууль, захиргааны хууль, зөрчлийн одоо арга хэмжээ авахд дандаа хөдөлмөрийн улсны доотлын хэмжээг нэг гол индекс болгож ашигладаг байсан байхгүй. Тийм учраас тухайн үед хөдлөх агшин болгонд бусад олон салбар нөлөөлж ирсэн юм аа. Сая тэгээд 2 өнгөрсөн жилээс хэрэгжсэн эрүүгийн хууль хэрэгжиж байгаа зөрчлийн хууль одоо тэр хөдөлмөрийн улсны доотлын хэмжээг нэгж болгож авахаа болцсон. Одоо нэг өөр коэффициентийг авж байгаа. Хөдөлмөрийн улс нь яг цэвэр хөдөлмөрийн капитал дээр орж байгаа хүртээ хэмжээг аль болох дэвш шудраг хуваарлах зарчим руугаа одоо манайх орж эхэлж байгаа. Сая 90 оноос сая манайх 2011 он хүртэл ерөнхийдөө бол ялангуяа 90-ээс тэр 2007 оны үйл явц хөдөлмөрийн улсны доотлын хэмжээ юу вэ гэвэл нийтээр нь ажилгүй болгоцсон. Тэгээд амь зогоохын тулд хүний амь зогоох доотлын юуг амьдралын төвшөнтэй тогтоож өгдөг байсан байхгүй. Энэ бол өөр философи явж байгаа. Яг энэ талаас бол манайх тэр 1933 онд Америк тэргэлсэн, 1950 онд Франц тэргэлсэн, одоо сая 2015 онд Герман улс одоо хөдөлмөрийн доотлын хэмжээг аль биесээр хуульчилсан шүү дээ. Энэ үеийн өөр асуудал байгаа байхгүй. Тэгэхдээ нийгэм солигдож явах үеийн альчаа ингээ хөдөлмөрчин хүмүүсээ гудамж гаргасан ажилтг болсон төлөө айлсгууд ажил хийхийн тулд улсаас өгж явсан нэг тийм асуудал байна. Одоо бол энэ өөр асуудал. Өнөөдөр бол та 80 мянган хүн гэж байна. Яг Улаанбаатарт жишээ нь 240 мянган төгрөгийн цалин авдаг хүн байхгүй. Тим юм хийгээч тэр хөдөлмөрийн зах зээл тийм үнэлэмж бол байхгүй. Сая бол эдийн засгийн 4 жилийн хямралын дараа юу болж гарч ирсэн бэ гэвэл яг энэ 80 мянган ч хөдөө ба. Нөгөө туслах малчин, нөгөө хөдөөний ганц дэлгүүр түүцэнд байгаа, гуанзанд байгаа ажиллаж байгаа хүн. Тэгээ одоо сая ингээд нэмэгдэл нь юунд их нөлөөсөн бэ гэвэл судалгаагүйс нэмэгдэл нь яг хөдөөнөө яг тэр 1-2 хүний ажлын байр гаргаж байж байгаа хүнд 240 мянга өгөө дахиад одоо 320 мянга өгнө гэхээр тэр 2-3 ажлын байр гаргаж байгаа айгүй том хүнд цохилтой байгаа байхгүй. Тэнд бол өрсөлдөөн байхгүй. Цэвэр одоо нэг 1000 гаруй хүн байгаа шүү дээ. Тэгэхээр улсын төсвийн 200 сая төгрөгийг зарцуулт. Тэгэхээр энэ үедээ судалгаа хийгээчгээд би одоо лавл энэ 3 талт хэлцээрт орсон 10 жилийн хугацаа одоо 7-8 жил болж байна. Манай хөдөлмөрийн яам талаасаа ч гэсэн үйлдвэрчин талаасаа энийг нэмж байгаа үндслээ тэр байгаа 4 нөхцөлтэй амьдралын түвшин ямар вэ? Инфляц ямар вэ? Улсын орлого юм. Яг энэний дагуу судалгаагаар хандахгүй байгаа байхгүй. Тэгээ одоо сүүлд нь бол манай Ганбаатарын манд тэр сайхан юмнууд маань сүүлд нь гишүүн болоод явсан үйлдвэрчин одоо тустайгаа. Одоо үйлдвэрчин бол зөвхөн одоо энэ хүний тэр арга барилаас цаашаа хэтрэхгүй байгаа маа.
Тэгээ сая бол бас нэг 360 бол бүр 19 оныхоо давхар хийсэн шүү дээ. 420 мянга болгоно гэж. Тэгээ энэ асуудлыг би яагаад тавьж байгааг бол сая 11 оны хуулийн дээр 2 жилд нэг удаа хийсэн бол чинь би 3 хэлцээрийн хувьд бол сая хийсэн. Энэ бол болохгүй. Наад хуулийн дээр өөрчлөлт оруулъя. Жил болгоё. Бүр голд нь 6 сараас судалгаа хийгээд засгийн газар бас тогтоолоор бас энийг өөрчилж бол хөдөлгөж. А тэгэхгүй бол одоо сая инфляци 2 жилд нэг удаа энэ бол бас л их Асын асуудал та. Тэгэхээр энэ асуудлыг өнөөдрийн мэтгэл яг гаргаж ирж тавьж байгааг бол энэ хөдөлмөрийн доотлын хэмжээ тогтоож байгаа, цалин фөндөө тогтоож байгаа асуудлыг оролцож байгаа энэ гурван талын хэлцээрийн субъектууд шинжилгээ ухааны үндэстэй, судалгаатай, дата баз дээр ашиглаж энэ асуудлаа гаргаж тавихгүй. Энэ дээр бол цэвэр нэмсэн тэгээ зөв юм уу буруу юм. Сая нэмэх процессоо бол ямар ч нөгөө нэг бас судалгаа гаргаж ирээгүй. 240 тоо гарч ирсэн. 300 би тэр үед байхгүй тас харин нэмсэн тогтоол гарсан. Би тэгээд зургтаас яагаад энэ нэг одоо 320 болгов? Яагаад дараа жил 19 оных чинь 420 бол 20 оных шүү дээ. 420 болохоор хийцэн байгаа байхгүй. За ийм маягаар ийм түүхтэйгээр ингээ юу ч гэсэн одоо түүх юм. Тий, юу ч гэсэн бид ингээ юугаа тогтоочлоо. Тэгээ сая ярьж штэ энэ жоохон өөр юм ярьж байна. Яг гэвэл тэрийг инфляцтай холбоо дөрвөн үзүүлэлттэй холбомоор байна гэж. Та саяхан ярьсныг та юу гэж үзэж байна? Саяхан ярьсан дээр одоо амжиргааны өртөгтэй уялдуулж хөдөлмөр хөлсний доод хэмжээг жил болгон нэмэгдүүлдэг байх учиртай. Амжиргааны өртөг. Амжиргааны өртөг нь сайжраад амжиргааны өртөг одоо талах атар далах өнөөдөр 1150 байгаа. За одоо Мишель 1400 байгаа. Ийм тохиолдолд энэ хэрэгжилж байгаа зүйлүүдийн үн маань буураад ирэх юм бол хөдөлмөр хөлсний доод хэмжээ ч юм уу цалин нэмэгдүүлэх тухай бол дараагийн асуудал болж өрдөг. Энэ юм маань өсөөд доллар 2000 2100 байснаа 2200 300 400 500 жирийн ажилчин хүний ямар ч буруугүй оролцоо байхгүйгээр доллар 2500 болно гэдэг бол нөгөө бидний одоо Лхагважав ерөнхийлөгч бид одоо ингээл хамтдаа ярьж байгаа л хамтдаа л одоо хүмүүсийн орлогыг хамгийн анх нэмнэ гэж тэгж яхад 2007 онд за 46 мянган анх намайг ажил авах гэж яхад 46 мянга байсан. Тэгж ягаад нэг 69 болгоод сүүлдээ 192 боллоо да. 198 болсон баг тий. Тэгээд 192 мянга хүртэл ингээд явхад юмны үн өсөд байсан. Үндсэндээ биднээс авчирсан өнгөрсөн жилийн одоо 500 мянган төгрөгийн цалин энэ жил өнгөрсөн жилийн 400 мянгтай адилхан болдог. Юмны үн өсөд байдаг. Тэгэхээр амжиргааны өртөгтэй уялдуулж, инфляцтай уялдуулж хөдөлмөр хөлсний доод хэмжээг тогтмол нэмнэ гэдэг бол хууль. Хуулийн дотроо энэ хуулийг наривчилж яриул хайрын цаг авах гэдэг. Энэ бол одоо амжиргааны өртөгтэй уялдуулж цалин орлого хөдөлмөр хөлсний доод хэмжээг уялдуулан зохицуулт хийнэ гэдэг бол хүн төрөлхтний ололт амжилт. Тэгэхгүй зүгээр л дураараа юмны үн өсөөл өгдөг, доллар нэмэгдээл өгдөг, жирийн хүмүүсийн цалин зүгээр карман дотроо байхдаа 10-20% нь хулгайлагдаад байна гэдэг бол цаана нь засгийн газар нэргүүгээр хулгайн татвар нэмж байгаа гэсэн үг. Бүр цааталт нь Монголд оруулж ирж доллар одоо дэлхийн банк валютын сан бүр нэрээр нь хэлээ л да. Доллароо манайд оруулж ирж эргэлдүүлж байгаа ломбардны олон улсын эзэн хагартлаа баяждаг. Биднээсийн одоо бараа бүтээгдэхүүн зэсийг авахдаа яг зэсээр нь авдаг. Тэгээ гараа зарахтаа яг доллараар зардаг. Өгтөө цалингаа өгтөө төгрөгөөр өгнө гэдэг бол долларын ханш нь одоо төгрөг сулраад доллар чангараад байх тусам тэр хүмүүст ашигтай байдаг. Ийм байдлыг хаацаалж хамгаалахын тулд цалин дээрээ тохируулах хийж байгаа. Өөрөөр хэлбэл бид яг хөдөлмөр хөлсний доод хэмжээ юм уу цалин нэмээд байгаа биш. Хулгайлагдсан төр засгийн унхаагүй улс төрчдийн олигархуудын карманд орсны гайгаар төгрөг сулраад байгаа тэр зөрүүг хөдөлмөр хөлсний доод хэмжээ цалин дээрээ нэмнэ гэдэг бол зүгээр л бид байх ёстой авах ёстой юм а хэвээр нь авъя гэж байгаа. Бид ерөөсөө нэмийгээгүй. Энийг яг Лхагважав ерөнхийлөгч хэлдэг үнэ судалгаатай үндсэлтэй хоорондоо ярих явдал. Төрөнийг маш чухал санаа зохиолголоо шүү дээ. Үйлдвэрчний холбоо бол багш, эмч, цалин, уурхаачин одоо төмөр замчин тэр хүмүүсийнхаа цалинг тарифаар нэмдэг. Одоо байдал юм байна. Төмөр зам энэ жил маш их орлоготой орлоо.
орлогоосоо шударгаар энэ хүмүүст хуваарлаа. Үйлдвэрчин мөнгө дээрэмдэх гээгүй, мөнгө гуугаагүй, мөнгө булаах гээгүй. Хамтын бий болгосон баялгаасаа шударгаараа хуваарлаа гэж байгаа. Энэ бол өөрөө нийгмийн баялгийг шударгаар хуваарлах нэгдүгээр механизм. Хоёрдугаар механизм татвар байдаг, нийгмийн даатгалын тогтолцоо байдаг. За энийг ярихгүйгээр хамгийн гол миний хэлэх гээд байгаа зүйл бол энэ асуудлыг ерөнхий сайд Лхагважав ерөнхийлөгч Ганбаатар одоо Нямсанбууга дарга эднэрийн төвшөнд үйлдвэрчний холбооны ерөнхийлөгчийн төвшөнд энэ тэнцүү ширээн дээр сууж ярьдаг, судалгаагаа хийдэг, улс орондоо яриад тэрийг хардаг байх хэрэгтэй. Ингэж байж нийгмийн баялаг шударгаар хуваарлагдана. Хөдөлмөр өсний доод хэмжээ гэдэг бол өөрийгөө хамгаалж чадахгүй, хууль тогтоомжийн мэдлэг байхгүй, тэр нэг одоо баян хонгорт ч юм уу, ховдот ч юм уу нэг айлын мал хариулж байгаа юм уу, эсвэл нэг гуанзанд ажиллаж байгаа залуу хүүхдийг хамгаалъя гэж үйлдвэрчин, худалдаа аж үйлдвэрийн танхим эзэд нийгмийн төлөө хийж байгаа сайн үйлс. Тий. Гэхдээ нөгөө уг нь бол сайныг л хүссэн. Гэхдээ яг ямар үр дүн гарч байгаа юм гэхээр нөгөө малчин чинь өөр ажилгүй болчихж байгаа. Нөгөө гурван ажилчныг та ярьж байна тийм ээ. Тэгэхээр одоо тань дээр асууд. Ингэж ярьж штеп. Амьдралын өртөг нэмэгдэж байгаа юм бол цалин хөр нэмнэ гэж. Тэгэхээр та энэ онолыг тэр нөгөө та энэ хувийн салбарын зүгээс ингээ хараад ярь да. Тэр чивэл танай компани буруугаар энэ нэмэгдсэн юм уу? Та заагаад нэмэх нэг ёстой. Цалин хөдөлмөрийн усны доотлын хэмжээ хоёр бол арай хоёр өөр ойлголт л доо. Тэгэхээр энийг бол би яг Монголынхаа хувьд яг хийхдээ энэ хөдөлмөрийн усны доотлын хэмжээ гэдэг энэ анхны тэр баруун Европт хэрэгжилжсэн хөгжингөө оронд хэрэгжилсэн энэ философиг оруулж ирэхдээ философийн судалгааг юм билээ олж хараагүй. Тэгээд нэг юм байдаг юм байна. Ингээд тогтоодог юм байна. Анхны 2-4-52 мөнгөөр тогтоолоо шүү дээ. Одоо ингээд явж байгаа ингээд энэ өөрөө үндсэн философи юуг нь судлаагүй учраас ийм асуудал үүсчихэд байгаа юм. Одоо чинь барууны зарим улс сая Герман дөнгөж 2015 онд орлоо шүү дээ энэ асуудал. Одоо Швейцар улсад байхгүй хөдөлмөрийн доотлын хэмжээ гэж. Сингапурт байхгүй. Францд бол 50 онд, Америкт 33 онд орж исэн. Гэхдээ эдний гол харсан өнцөг бол ерөөсөө ажил хийгээд олж байгаа орлогын хуваарлалт хит ялгаатай болж ирсэн. Одоо мэрэгжлийн их өндөр цалин аваад, огт мэрэгжлгүй хүмүүс их бага цалин аваад энийг тэгшдэг гэж анх 33 онд хэрэгжилжсэн Кенси онлыг хэрэгжилжсэн үед Америкт шаргуу хэрэгэлсэн л та. Тэгтээ бол дэлхий дээр бол одоо өнөөдөр $9 хол 9 евроос ахуулаад дээшээ жагсаж байгаа. Манайх бол өнөөдөр 2500 төгрөгөөр тогтоож шүү дээ. $1 хүрэхгүй байгаа. Энэ жагсаалтанд бол бас доогуур байгаа. Гэхдээ тэр Америкийн хөгжингөө орнууд бол энэ юг тогтоосноор чинь одоо ийм судалгаа байдаг юм лээ. Америкийн баруун 2 нам байгаа шүү дээ. Одоо иргэний үед бол чинь $3.47 л яг тогтоос 4 жил хөдөлгөөг. Дараагийн нам нь гарч ирэхгүйтэй нөгөөтгөө шууд $7 болгосон. Нөгөөт нь гарч ирэхгүйтэй бус буулсан. Тэгтэл их сонин яг ажилгүйдлийн төвшин тогтмол $3 хэдээр байхад нь буураад байсан. Энийг өсгсөн үед нь ажилгүйд нь гэсэд. Тэгэхээр энэ бол энэ хөдөлмөрийн усны доотлын хэмжээ бүтээмжийг өсгөдөг юм байна гэсэн үр дүндээ хүрсэн. Эцэст бүтээмжтэй хөдөлмөр хийж байгаа усад. Тэгэхээр бол одоо ямар онолтой хүрч байгааг бол ерөөсөө энэ бүтээмжийг өсгөхийн тулд энэ дооттол биш харин буцаагаад технологи мэдлэгт нь компани буюу тэр ажил олгогч хөрөнгө оруулах хэрэгтэй. Тэгхийн бол энэ ажилчны гаргаж байгаа хөдөлмөрийн бүтээмж өндөр болдго юм байна. Түүнээс амь зоогоос би бол хэлээд бас 90 оноос хойш манай хөдөлмөрийн бүтээмж доотлын энэ тоо бол зөвхөн амь зоогоох нэг хүний нэг өсөхгүй өхүүлэхгүй байх нэг тийм тоог л маягаар үзээд байсан байхгүй. Энийг хамгийн ихтэй нийгэмд оруулж ирсэн Гавьяатан Ганбаатар. Ганбаатар үйлдвэрчний ерөнхийлөгч болоод 2007 онд баха 8 онд л Ганди сайттай нэг бид нар та хоёр ч юм уу барьцалж авдаг байсан шүү дээ. Тэгэхэд энэ анх удаа манай 1 жил 4 нэмүүлсэн. Тэгвэл тэр үед бол бид нар 2007 онд бас нэг өөр асуудал байсан. Бид нар том гэрээнүүд хийх гээдсэн. Ер нь бол уулуурхаа нийлээ явцсан. Бид 30 мянган төгрөгөөр байсан байхгүй. Тэгэхээр тэнгээр бүх хэмжүүрөө тэмжигдэх бид түрүү яриад байсан шүү дээ. Энийг хурдан идэвхтэйгээр нэг 108 мянга бол шаардлага бол тухайн үед байсан ч 1 жил 4 удаа нэмжсэн юм л. Гэхдээ тэр бол цэвэр Ганбаатарын идэвх оролцоор нэмэгдсэн шүү. Одоо тэрнээс цаашаа бол улс төрийн энэ юунаас илүү судалгаатай хандъя. Одоо би хэлээд байгаа шүү дээ хөдөө байгаа нэг ажлын байр гаргаж байгаа хүнд бол энэ маш том зохилт. Хотод бол уучлаарай 240 мянган төгрөг өгөөд явж байгаа ажлын байр олоод ирэх бол байхгүй. Ер нь. За ингээд та бүхэн
Ерөнхийдөө бол нэмснийг нэг эсэргүүцэхгүй байна. Хоёр тал. Аргачлалаа ярьж байна, зөрөөтэй байна. За яагаад энэ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмснээрээ бол бүтээмжид шууд нөлөөлөхгүй байна. Ажилгүйдэлд бол бүр эсрэгээр нөлөөлж байна гэсэн ийм олон ийм өөрөөр үзэл бодлууд гарч ирж байна. Ганбаатар болохоор энэ амжиргааны өртөгтэй холбоод байгаа учраас бид нэмэх ёстой гэдэг. Гэтэл дээр нөгөө нэмж байгаа юм маань хаанаас гарах вэ гэдэг нэг асуудал гарах гэдэг шүү дээ. Хорвоогоос ч юм мөнгө бол нэг ургахгүй юу, бороо шиг орохгүй шүү дээ. Тэгэхээр ахаад хувийн салбарууд дээр очиод тэр нь яаж ажил олголттойгоо бүтээлтэйгээ уялдж байгаа вэ гэсэн ийм олон төрлийн хувьсгчтай ийм асуудыг бид сүйж тавьж байна. Тэгэхээр саяын асуултуудыг тодруулах ийм боломжуудыг одоо манай оролцогчоос та бүхэн тийм боломж олгож байна. Хинд ямар асуулт байна? За асуулт за микрофон за хинд хандж байгаа хэлээд. Эхлээд би Лхагважаваас асууя. Би ч нэг статистик гараад байгаа л да. Таны сая нөгөө хөдөө байдаг гэсэн шүү дээ. Тэгэхээр 1-ээс 10 хүртэл ажилчтай одоо аж ахуйн нэгжүүд бол нэг дунд цалин 640 мянга байгаа юм байна. Тэгээд 10-аас 50 хүртэл болохоор нэг 800 гэдэг дээш яваад нэг 200-аас дээш бол байна л да. Тэр яг таны энэ бол аргументыг бол би бол дэмжиж байна. Яг энэ хөдөлмөрийн доод хэмжээ хэнд хамаатай асуудал вэ гэдгийг илүү чухалч ярих хэрэгтэй байна л та. Та бол одоо яг хөдөлмөрийн эрэлт бий болгож байгаа талыг төлөөлж байгаа юм би харж байгаа. Тэгэхээр яг энэ одоо яг хөдөлмөрийн доод хэмжээтэй цалин өгж байгаа. 1-ээс одоо 3 хүн ажилуулдаг энэ одоо хүн болон жижиг аж ахуйн нэгжүүд байна шүү дээ. Энэ дээр яг одоо энэ нэг нэмснээр одоо нэг 240-оос 320 болгосноор тэднэр дээр одоо яг ямар хэмжээний дарамт үүсэж байгаа вэ гэсэн ийм тооцоо танаад байгаа юу? Иннээсээ болоод яг энэ цалин авж байгаа хүмүүс дээр хідэн одоо яг ажлын байраа алдах ийм эрсдэл байгаа вэ? гэдэг ийм юмыг би танаас тодруулъя. Хоёр дахь асуулт болохоор би Аматраас асууя. За шууд асууж. За тэгээд дараа хариу. Аматраа болохоор яг энэ хөдөлмөрийн доод хэмжээг ярихдаа болохоор одоо нөгөө нийгмийн хуваарлалтай илүү холбож ярих шиг боллоо. Бас тэгэхээр нийгмийн хуваарлал дээр яг энийг хэрэгжүүлэх хамгийн том механизм нь энэ өөрөө яг мөн байх юм уу? Яг энэ хөдөлмөрийн доод хэмжээ ер нь бол хөдөлмөрлж байгаа хүнд хөлсийг өгж байгаа тал бол илүү бүтээмжийг хардаг л байх л та. Одоо юу гэдэг дорж дулмаа хэрэг ажиллуулахад дулмаа нь илүү ажилтдаг тул би дулмаад илүү цалин өгөх нь бол үнэн л байх л та. Тэгэхээр яг энэ хөдөлмөрийн доод хэмжээг нэмэгдүүлснээрээ бүтээмжийг яаж нэмэгдүүлэх юм бэ? Тэр хүн 240 мянгаыг авдаг байсан бол 320 мянгийнхаа хэмжээний ажлыг хийж чадах уу? За энийг би бас тодруулаа. Хоёр талаар энэ өөрөө ажилгүйдэл үүсээд бусаад энэ гэмт хэрэгт гаралт нөлөөлдөг гэсэн бас нэг юм судалгаа байдаг шүү дээ. Гэмт хэрэг гаралт. Гэмт хэргийн гаралт. Яа тэр нөө ич өөрөө нийгмийн эмзэг хэсгийг хамгаалахын тулд нэмждэг. Тэгтэл өөрөө ахиа ажилгүйдлээ нэмждэг. Тэгэхээр эн чинь өөрөө ахиа нэмэх нэг энэ дээр байна уу? Тэгээд судалгаа хийдэг талаас бол үнэхээр судалгаа байхгүй юм лээ. Бас жоохон харлаа. За баярлалаа. Их чухал асуудлууд нэмж гаргаж ирж байна. За энд хариулчаад яа. За тэгээд хариулж. За баярлалаа. Манайд яг хөдөлмөрийн харилцаа бол Монгол улсын баялаг бүтээж байгаа ганц зэмсэг шүү дээ. Тэгвэл бид нэр 90 оноос хойш нэг том салбараа хөдөлмөрийн хуулиндаа хийж чадаагүй. Энэ бол хөдөө аж ахуйд байгаа малчтын маань хөдөлмөрийн харилцаа. 360 мянган хүн байгаа, 168 мянган өрхтэй байгаа. Өнөөдөр анх удаа хөдөлмөрийн хуулийн өөрчлөлт одоо явагдаж байгаа. Энэ дотор анх удаа энэ том хөдөлмөрийн зах зээлээ хөдөлмөрийн харилцаанд оруулж ирэх чинь. Энэ 27 жил малчтыг ингэж явсны сөрөг тал нь юу болсон бэ гэвэл нийгмээс тусгаарлагдсан. Тэнд хөдөлмөр эрхэлж байгаа хүн болгон үн цэнэгүй болсон. Үн цэнэгүй бага өртөгтэй хямдхан байдаг. Тэгээ одоо өнөөдөр яг тийм секторт оруулаагүй учраас өнөөдөр манай малчт маань яг тэр туслах малчин хийж байгаа улсууд бол хонь төлөгнөө жасаа янз бүрийн ямар л асуудал шийдэж байгаа шүү дээ. Бодтоор жишээ нь одоо хавар цагт малчин өндөө өртөн мөнгө байхгүй шүү дээ одоо 240 мянган төгрөг. Тэгэхэд хажуудаа байгаа хоёр малчныхаа 480 мянган төгрөгийг жил болго сар болго өгнө гэдэг бол өөрөө асуудал. Тэгэхээр энэ зохицуулт нь одоо дөнгөж хөдөлмөрийн харилцаанд орж ирж байгаа юм шүү. Тийм учраас энэ зохицуулт нь хамгийн хөдөлмөрийн харилцаа байхгүй газараа их хүн зохилт болох гэдэг. Би одоо энэ хөдөлмөрийн хууль батлагдсны дараа энэ асуудлыг нэлээд гүнхэн орж явах болов гэж бодож байна. Нөгөө талаас яг үйлчлэгээ эрхэлж байгаа, худалдаа эрхэлж байгаа сумууд бол 330 суман дээр байгаа жижиг дэлгүүр ганц л байдаг. Энэ хүмүүс хүн ажилуулна гэдэг бол маш түүхтэй ажил. Дээр нь цалинжуулаа бүр ингээд бэлэн цалин. Энэ дахиад зохигдож байгаа байхгүй.
Тэгэхээр би ийм зохилтод энэ жижиг хэсгээр илүү тусах юм байна гэж байгаа. А том хэсгээр бол энэ асуудал баггүй. Дээр нь бол манай Ганбаатарын хэлж байгаа тэр нэг мэрэгжил хоорондын тарифын үнэлгээ байгаа шүү дээ. Уг нь манай үйлдвэрчний хэвлэл эзэдийн холбооны тухайн салбартай харилцаад тухайн салбар дээр бас ер нь доотлын цалингийн хэмжээг бол тохиролцож гаргах хэрэгтэй байхгүй. А энийг бол одоо ер нь нэг сайн хийж чадахгүй байгаа шүү дээ. Тэгээ ер нь тэгэл ерөөдөө урсгалаар явдаг. Тэгэхээр энэ цалин хөлсний асуудлыг бол тэтгэвэр тэтгэмжийг бол бид нар улс маань одоо томоор нэг харж үзэх болсон. А энийг харж үзэх энэ нийгмийн баялагын хөдөлмөр гэсэн капиталын үн цэнтэй болох. Одоо миний гол тавьж байгаа асуудал бол юу тавьдаг вэ? Бис төсвийнхөө 1.2 их найдыг 187 мянган төсвийн албан агчид цалин болгож өгдөг. 189 их найдыг. А хувийн зах зээл дээр бол бид нар ойролцоогоор 6 их найдыг цалин болгож өгч байгаа. Энэ одоо хувийн секторууд. Нийлээд энэ бол бид нэг 8 их найдыг хөдөлмөрийн капиталд зарцуулж байгаа байхгүй. А гол зорилго бол одоо бид өөрөө компаниуд хэлж байгаа энэ 8 их найдыг бид нар яаж томоор нэг 10 их найд болгох вэ? Хөдөлмөрийн үн цэнтэй болгох чинь шүү дээ. Өнөөдөр ч манай компаниуд тийм байдал руу орсон. Өнөөдөр хөдөлмөрөө үнэлэхгүйгээр нийт компаниудын 8-9% нь орлогынхоо цалинд өгж байгаа. Энийг хэн 15 болгосон, хэн 20 болгож чадсан компани өнөөдөр тэгтээ тэргүй зах зээл дээр хөдөлмөрийн капиталаар үнэлгээ гараа авчиж байгаа. Хэн мэдлэгт мөнгө өгсөн. А тэгж чадахгүй байгаа компаниуд угийн дампуурчл байгаа шүү дээ. Нийт компаниудын 90% нь 1-9 хүнтэй байгаа. А бидний гол зорилго бол төрийн маань үүрэг оройлол тэр 1-9 хүний ажлын байр гаргасанд нь л залбираад сууж явах хэрэгтэй. А эдний татварын орлого бол 2% байдаг. Бараг 1.5%, бараг татварын орлого багтаа. А тэгсэн мөртлөө хөдөлмөрийн зах зээлийн 800 мянган хүнийг энэ хүмүүс маань ажлын байртай болгодог байхгүй. Тэгэхээр эдгээр маань зохилтонд орчих байл гэж байгаа. Тийм учраас судалгаатай андаа тэр 300-оор бүр тэр 20 оныхоо 420-ыг би яаж гаргасан одоо хөдөлмөрийн сайдаас ч асуугаад учир нь болохгүй. Манай үйлдвэрчнээс ч асуугаад учир нь болохгүй. За. Та сая асуултанд хуваарлалтай. Маш том асуулт асуулаа. Хөдөлмөр хөлсний доод хэмжээний асуулт бол яг эдийн засгийн асуулт биш шүү. Энэ бол хүний эрхийн асуулт гэдгийг би түрүү хэлсэн. А хоёрдугаарт эдийн засгийн тал дээр ярих юм бол түрүү лавж ерөнхийлөгч хэлээд байгаа үнэн шүү дээ. Ерөнхий сайд эсвэл засгийн газар нэг харж үзэж хөдөлмөр хөлсний доод хэмжээг нэмж дур зоргоороо нэмэгч ирэхгүй. Яг эзэд бизнес эрхлэгчид худалдаа ажилтны танхимтай тооцоогоо нэгдэж эднүүсээс зөвшөөрөл авч үйлдвэрчний хэвлэлтэд ярьж яагаад нэмдэг. Өнөөдөр үйлдвэрчний хэвлэлийн багш нар эмчнэрийн цалинг нэмэх асуудлыг хөдөлмөр хөлсний доод хэмжээний асуудлаар хуурж байгаа явдал бол энэ хаана аюултай явдал. Энэ ерөөсөө асуудлаа бас дутуу ойлгож байгаа явдал. Тэгэхээр би асуултанд яг нийгмийн баялагын хуваарлтан дээр юу гэж анхаарах вэ гэвэл за одоо бол цалин яригдана. Нийгмийн баялагыг хуваарлдаг 3 метод байдаг. Ерөөсөө засгийн газар компани болгонд очиод үгүй чи наад хүндээ цалингийн жоохон нэмэлт чи дэндүү их аваад байна шүү дээ гэж хэлэх боломжгүй учраас хамтын гэрээ хэлцээр салбарын хэлцээрээр бий болсон баялагаас шударгаар хуваарлахыг бизнес эрхлэгчтэй шахаж эхэлдэг. Яг хууль эрх зүйн хүрээгээр шахдаг. Энэ ажил манайд их дутагддаг. Яг засгийн газар үндсэндээ одоо хардаа ажил олгогч эзэн гэдэг бол байглаасаа ажилчин хүнийг дарангуйлагч байдаг. Энэ байглаасаа. Зээл өгөх гэж байгаа банкны эзэн бол байглаасаа зээл авах гэж байгаа хүний өмнө дарангуйлагч байдаг. Байглаасаа тэр давуу байдал нь байдаг. Яг төр засаг яадаг вэ гэвэл банкны эзэдүүдийн лоббигоор хууль зохиодгүй. Харин байшингаа дараа нь алдах магадлалтай гэрээ барьцаанд хашаа байшингаа барьцаанд тавьж байгаа тэр хүмүүсийн асуудал дээр за нэг удаа сануулна шүү. Байрыг хураахтаа 2 дахь удаага сануулаарай гэдэг ийм механизмуудыг хуулиар оруулж өгөх гэж байдаг. Тэрнээс одоо бидний үед чинь ардсан намынхан улаан цай юм боллоо шүү дээ. Банкны эзэдүүдийн лоббигоор ардын намынхан бүр даган баясцсан. Би одоо ганцаараа орилоод бараагүй. Шууд үг дуугуугаар байрыг хурааж авахаа гэдэг ийм тэнэг хууль гарч ирсэн ш. Одоо ажиллаж байгаа, явж байгаа. Тэгэхээр гол хэлэх гээд байгаа зүйл гэвэл хамтын гэрээ хэлцээрээр хоорондоо одоо хамтарч ярьж хоорондоо ярьж ээж цалингаа нэмдэг тэр тогтолцоог компани болгон дээр улсын компанич, хувийн компанич энийг бий болгох соёл бол хууль бол засгийн газрын 1-р ажил. 2-р ажил бол татвар. Та нар боддоо Монгол орныг тэр чигээр нь архиар хангаж байгаа компани подвал дотор ундааны одоо цех ажиллуулж байгаа нэг 2 залуутай ижитхэн хувийн татвар төлнө гэдэг бол энэ бол маш том дээрмийн асуудал. Ийм тэнэг луйварчин
засгийн газартай улс төрчтэй орон Монголоос өөр хаанч байхгүй. Энэ бол зүгээр л том дээрэм. 3-дугаарт нийгмийн даатгал буюу тэтгэврийн хууль гэдэг бол энэ 3-аар нийгэм баялаг буцааж хуваарилдаг. Шударгаар хуваарилдаг. Баян хоосны ялгаа их гарах юм бол юун тогтвортой эдийн засаг, иргэний дан бий болно. Тэгэхээр асуусан асуултанд бүтээмж яаж бий болд юм бэ гэж байна. За бүтээмжийг ярихаас өмнө цалингаа нэмжээж дараа нь бүтээмж ярьд юм байна. Яагаад гэвэл одоо би цалин ярьсан, хөдөлмөрийн доод хэмжээ ярьсангүй. Самуэлсны жүтгэрийн тойрог гэж одоо онол бий л дээ. Цалингаа нэмэхгүй хийж бүтээмж нэхэх юм бол муу цалинтай хүн муу бүтээмж гаргана. Муу бүтээмжтэй хүн муу цалин авна. Ингээд нөө өндөг дахиа гэдэг шиг юм болчтой. Яагаад монголчууд Солонгост очиод Галацад ажиллаад байгааг бол тэд цалингаа өгч байна. Шаардах юмаа шаардаж чадчихэв. Тэдний бүтээмж өндөр байна гэсэн үг. Тэгэхээр түрүүн би асуултанд ингээд хариулчих. Хоёр зүйл асуусан, дутуу зүйл байвал асуугаараа. Зүгээр түрүүн Лхагважав ерөнхийлөгчийн ярьсан дээрээс одоо асуултанд гэсэн бас орсон. Одоо 8 нэрийн барааны дэлгүүр Баян хонгор аймагт хөдөөд нэг байж байгаа. Тэрэнд байгаа хүмүүс ажилгүй болчихгүй гэдэг аюул байна гэж асуусан, хэлжсэн. Тэгвэл ажилгүйдэл бий болохгүй тулд мүлжлэг бий болгоно гэсэн үг ерөөсөө биш. Ажилгүйдэл гэдэг бол боолчлын үндэс гэж байгаа шүү дээ. Тэгэхээр тэн дээр ямар алхам тавих вэ гэвэл жижиг дунд үйлдвэрлэгч 8 барааны дэлгүүрэдэд худалдаа ажилтны танхим манай эзэдийн холбоо Лхагважав ерөнхийлөгч маань хүчтэй зүтгэсний үр дүнд жижиг дунд үйлдвэрлэгч нарт татварын яаж хөнгөлт үзүүлэх вэ? Голоо зохиол хэдэн ажилчдаас харамлаад авахын оронд тэднээс яаж тендрийг хэдэн акулууд нь булаалгачихгүй шиг тендрийг тэдэнд өгөх вэ? Ийм үйлчилгээнүүдийг төр засгийг шахаж байж хийх явдал бол тэднийг дэмжих явдал болохоос биш өгөх гээд байгаа хэдэн мөнгөний багасгах зөвөө гэж ярьдаг бол би ойлгохгүй. Энэ дээр би бас нэг нэмэлт хэлчихье тийм. Ер нь манайх улсаараа бол аж ахуйн нэгж чигээ, иргэн чигээ, төр чигээ нэг асуудал байгаа. Сүүлийн бид 25 жил ерөөсөө хатуу бүтцтэй маш их хөрөнгө оруулсан. Компани 90 онд бүгдээрээ 0 мөнгөтэй байсан шүү дээ. Ямар баян хүн байсан. Өнөөдөр 20 жилд юу болсон бэ? Энэ бүтээсэн бүх баялгаа ажлын байр бий болгох, тэр офистай болох, үйлдвэртэй болох, малтай болох тэр бүх хатуу бүтцтэй бид нар мөнгө хайсан байдаг. Дараа нь төр маань татвараа жоохон цуглангууд бас хатуу бүтээс. Энэ замууд одоо баг бүх аймаг замтай холбогдож байна. Эрчим хүчний бүх сумдууд эрчим хүчтэй холбогдож байна. Станцууд. Одоо энэ бүхэндээ бид нар бол сая бас 27 жилээс нэлээд хөрөнгө хайсан шүү. Одоо дараагийн үеуд бид нар юу шаардж байгааг бол зөөлөн бүтээц. Одоо энэ бий болгосон дэд бүтцүүдээ хүнд нь хөрөнгө оруулъя. Төр талаас ч гэсэн одоо байшин бариад одоо 100 хүүхэдтэй 400 хүүхдийн байшин 100 гаруй суманд амьдарч штэ. 40 гаруй багшийг салхинжуулаад 100 хүүхэд, зарим 67 хүүхэдтэй сая ерөнхийлж очоод нээжсэн. Энэ бол хүндээ хөрөнгө оруулаагүй хаягдсан юм байна. Тэгэхдээ хүндээ хөрөнгө оруулах үйл явц бол мэдээж цалингаар, хөдөлмөрийн үнэлэмжээр, тэгээд тэр хүмүүсийн сургалт, тэр хүмүүсийн мэдлэг, одоо инновац гэж тэр бүх юмд нь бол хөрөнгө оруулах компаниас ч одоо гарч ирж байгаа, манай төрөөс ч гарч ирж байгаа. Тийм учраас бол энэ алхамдуугаа одоо бол бид нар явна. Тийм учраас бол нийтийн мөнгөний дахин хуваарлтыг энэ зөөлөн бүтц рүүгээ хандуулах асуудлыг шинжлэх ухааны үндэстэйгээр хийгээч л гэсэн асуудал байна. Дэлхийн оронд нийтийн мөнгийг цалингийнхаа наад захынх нь одоо доод түвшинг нэмээд жишээ одоо 200-аад мянган төрийн ажилтнанд одоо шууд бие мөнгө өгье гэж шүү дээ. Өөрөө чи хийснээр сургалтанд нь зориулах ч юм уу гэх мэтээр ийм маягаар зарцуулах талыг та яаж харж байгаа юм? Энэ дэр юм багма. Түрүүн би бүтээмжтэй холбогдоход ийм бид нэр гурван талд хэлцээр дээр ороход би энэ цалин нэмэх үед дандаа асуудаг байхгүй үйлдвэрчнээс. За яг бүтээмж хэдэн хувь нэмэгдсэн. Одоо сая сүүлийн 4 жил хямралтай байлаа шүү дээ. Ерөөс 1.8% байгаа байхгүй. Тэгэд манай хөдөлмөрийн яамнаас зана бүтээмжийнхаа судалгааг хаанаас авдаг вэ гэхээр хувийн компаниас авч байгаа. Манай үйлдвэрчний гол хийдэг ажил бол нөө төрийн албан агчдын ажил бол төр ажил олгогчийн олгосон ажилчныхын цалин ярьж явдаг байхгүй. Түүнээс хувийн хвшлийнх ярьдвал тэгэнгүүтээ за тэгвэл төрийн 187 мянган албан агч чинь бүтээмж үздэг, судалдаг ямар нэг юу ч байхгүй. Тэгэхээр бид нар энэ бүтээмжийг үнэлэх энэний дагуу цалин өсөх асуудал маань одоо хүртэл хөдөлмөрийн гэдэг шинжилгээ ухааны
үндсээр хийгдэг байгаа учраас бид нар бүтээмжийн асуудал тэг болчиход байгаа байхгүй. Тэр үед хөдөлмөр салин хөлсний хороо гэж. Хороо гэж бүр 17 жил даргнаас нэг эмэгтэй том сайд байгаа л да. Тэр бол социализмын хуваарлт бол өөр хэрэг. Одоо бол biz хөдөлмөрийн зах зээлийн 90 оноос чөлөө зах зээл рүү оруулсан. Тэгэхдээ хамт олон тэр бий болгосон хөдөлмөрийн хамт олныг устгасан тал бол байгаа. 97 хувийн компаниудын цалингийг салбараар нь тийм ээ. Одоо байршлаар нь ингэ судалсан ямар нэгж байна уу энэ улс орнд? Ер нь бол тийм макро дэвшин судалгаанууд бол байгаа. Манайх нэгжээр дөрөв гаргадаг. Хөдөө аж ахуйн салбар, хүнсний салбар, малай аж ахуй, одоо дотороо дөрөвдгөл ноосоор бүтээж нарийн гарч байгаа. Тэгэхдээ энийг бодлоготой хэрэгжүүлэхгүй байгаа байхгүй. Ягаад? Ягаад гэвэл одоо бодлоо тэр судалгаа хийсэн үг саяын ядаж цалин хөлс нэмэх үедээ ашиглахгүй байгаа байхгүй. Тэр ч уг нь ингээ бүгдийг үзүүлээд хэдэн хувь өслөө бодлоо бүтээмж тэрийг ашиглаж чадахгүй. Энэ бол нэгдүгürt хоёрт нь бол манай төрийн 187 мянган хүний хөдөлмөрийн бүтээмжийн асуудлыг судалсан судалгаа одоо хүртэл байхгүй. Багш нарын бүтээмжийг яаж үнэлэх? Эмч нарыг яаж үнэлэх? Тэр дарга нарын бүтээмжийг яаж үнэлэх? Чөлөө зах зээл дээр байгаа бид нар бол чөлөө хөдөлмөрийн харилцаанд цэвэр хөдөлмөрийн харилцааны цалин гэдэг чинь бас бидэрт олцсон том эрх чөлөө байгаа байхгүй. Бид нар энэ эрх чөлөөгөөр цалингаа нэмэх хасах бүх процессыг бол явагдаж байгаа. Энэ цэвэр компани дотор бол чөлөө зах зээл явагдаад байдаг. Яг тэнд дахин хуваарлт дээр ажил авж байгаа хүмүүс төр болох төр өөр бодлого өгч байна. Энэ өөрөө одоо зөрчил их авчираад байгаа л да. За өөр ямар асуулт байна? За асуулт. Сая лавс оролцогч хэллээ л дээ. Хүмүүс нэг бүтээмж тэггээд тэгэхээр зүгээр жишээ аваад ярихад их сургууль төгсөгч байгаа оюутнууд Монгол Улсын их сургуулийн оюутан зүгээр нэг хувийн хвшлийн сургуулийн оюутнууд байлаа гэж бодоход тэр төгсөөд ажлын байран дээр гарахдаа хувийн хвшлийн сургууль төгссөн оюутнууд төгсөд өөрийнхөө ур чадвараар бүтээмжийг өөрийнхөө ажлын байрыг бий болгож яхад улсын хэдий дипломтой хэдий амар тийм мундаг хүн байсан ч гэсэн тэр зүйлийг бий болгож чадахгүй. Гэхдээ тэр хүн тэр өөрийнхөө бүтээсэн бүтээмжийн дагуу тэр цалиндаа урамшаад гэх юм уу тэгж урамшаад өөрийнхөө тэр бүтээмжийг илүү их болгох боломжтой гэж зааж байгаа юм уу гэх юм. Баярлалаа. Ерөнхийдөө бол манай хүнсэн хөлөндөө хийж өгч чадаагүй юм л да. Миний нэг сурж байсан газрын хүнсэн хөлөнд бол байдаг. Тухайн улсын үндэсний баялагийг бүтээх ганц зэмсэг бол хөдөлмөр гэдэг. Тэгээ хөдөлмөртэй харилцаатай бүх хоёуг бол төр нь хамгаална гэж байдаг юм л да. Тэндээс үндэслээд одоо 97 оны тэр улсын хувьчил их өөр явагдсан. Яг үүнтэй адилхан өнөөдөр хөдөлмөрийн зах зээл дээр ерөөсөө тэр өрсөлдөө манай хувийн хвшил бол цэвэр өрсөлдөөн дээр байгаа тэр их сургууль төгссөн байна уу? Хувийн сургууль төгссөн байна хамаагүй та тэр зах зээлийн өрсөлдөөнө гарч ирвэл өндөр цалин аваад яв. Өнөөдөр 10 сая явж байгаа 5 сая явж байгаа хувийн компани улсууд байгаа. Та өөрөө тэр хөдөлмөрийн зах зээлд өөрийнхөө мэргэжлэр тэр үнэлэмжийг бий болгоог юм сураг бол 0 мөнгө л авна. Үгүй ажилласаач халагдах юу. Яг бол юм мэдэхгүй учраас. Өнөөдөр бол манай бүх компаниуд сая 4 жилийн хямралын дараа нэг олсон олзон бол хөдөлмөрийн зах зээлийн хүн нь чанартай байж компани гэсэн институт чанартай байдаг юм а гэсэн юм лөө одоо бүгд орж байна. Дөнгөж сая биас өмнө нэг лекцэнд ороод ирлээ. Одоо 4G 5G үеийн худалдаа аж үйлдвэрийн салбарууд ямар байх вэ гэхээр яаж одоо энэ экологи энэ системийг ашиглаж чадж байгаа юм. Биднээс хамааралгүйгээр энэ технологийн хөгжил маань маш том болцоо аваад ирсэн байгаа байхгүй. Гэтэ энийг л эзэмсэн хүн зах зээл дээр өөрчлөнө. Гэхдээ манад бас асуудал. Өнөөдөр биднэрт ажилчин олдохгүй байна. Биднэрт өнөөдөр барилгын туслах ажилтан олдохгүй байна. Өнөөдөр одоо чинь 50000 biz хойд солонгосын ажилчид ажиллаж байсан. Сая бүгдийг гаргацсан. Америкаас удасл. Одоо барилгын 5 шавар зурагч хүн 15,000 төгрөгийн цалин өгөөгээд олдохгүй байна. Өдрийн. Бараг цагаар нь. Ягаад гэвэл бидний яг хөдөлмөрийн зах зээл өөрөө их жижиг шүү дээ. 3.2 сая хүний яг 1.1 сая хүн ажиллаж байгаа. Чөлөө зах зээл дээр нэг 930 мянган. Тэгээд тэр 30 мянган юм бүтээмжийн 3.5 сая хүнээ тэмцээд итгэж байгаа. Гэтэл энэ хөдөлмөрийн зах зээл маань одоо улам ажиллах хүч олдох байгаад тэгээ энэ ажиллах хүчнээ бид нар хаанаас авах уу гэдэг одоо асуудал гарч ирж байна. Энэ асуудал барилгаа барих хэрэгтэй, малаа маллах хэрэгтэй, үйлдвэрийн ажилчин байх хэрэгтэй. Гэтэл бол бид нар боловсролын системийн алдаанаас болоод бүх хүүхдүүдээ бүгдийг одоо энэ 100 хэдэн дээд сургууль руу авчиад 170 мянган хүүхэд эцэг эхийнхээ 500-аас 600 тэрбум төгрөгийг аваад энэ Улаанбаатарт ороод ирсэн. Өнөөдөр хөдөө яг нариндаа хадгалан гарах хүн олдохгүй байгаа шүү дээ.
500 мянган төгрөг өгье гэд хадланд гарах хүн байхгүй. Гэхдээ бол бид хөдөлмөрийн зах зээлийг монголчууд маань цөөхөн амтаа аль болох бүтээмжтэй, технологи ашигласан мэдлэгтэй тийм салбар болгож хувирах асуудал байгаа. Энийн дээр манай Ганбаатарын маань 10 жил ярьж байгаа оюу толгой 5 толгой детектив хөтөлбөр гэж анх гарч ирсэн шүү дээ. Энэ уул уурхайн сан байгуулад энэ сангаас хүндээ хөрөнгө оруулъя. Нэг оюутнуудын чанартай сургая. Гарч байгаа техник мэргэжлийн ажилчин технологи мэддэг байя. Одоо энэ салбар руу бид нар тэгтээ тэргүй мөнгө хийх хэрэгтэй. Тэгжээж бид нар энэ цөөхөн хүн байна. Асуу гаднаас ажиллаж байгаа. Өөрөөсөө л багтаа. За нэг асуулт авч. Байна асуулт. За түүлинги. За танд боломж өгөх. За хоёр орлого нэгнээс асуулт асууж. Ганбаатар гишүүн болохоор нэг юм асууж байна. Юу гэхээр та нөө энэ хөдөлмөрийн хөлсний доод хэмжээ бол хүний эрхтэй холбоотой асуудал гэлээ л дээ. Тэгээд дахиад жишээ авахтаа болохоор архи үйлдвэрлэгч, ундаа үйлдвэрлэгч авлаа. Тэгэхээр архи үйлдвэрлэгчдийн ажилтаа өгч байгаа салин бол эзэж хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг байхгүй байгаа. Энэ усаа саяны хэлсэн статус харагдаж шүү дээ. Энэ бол нэг дундад салин сая байгаа. Тэгэхээр энэ бол ундаа үйлдвэрлэгчд хамаатай асуудал ч байгаа. Тэгэхээр ундаа үйлдвэрлээд хоёр хүн ажиллаж байгаа хүний эрх. Эцэг өөрөө хүний эрхийг хангах нь төрийн үүрэг юм шүү. Тэр яагаад ундаа үйлдвэрлэгч заавчгүй тэр үүргийг идлээд байгаа юм бэ? Тэр яагаад тэгвэл шийтгэлээд байна? Тэр хүний эрх гэдэг чинь тэр хүн яг амьд явах наазахын хэрэгцээг хангах тэр үүргийг нь төр хэрэгжүүлэх хэрэгтэй юм шүү. Энэ чинь халамжийн бодлогын асуудал юм шүү. За энэ дээр нэг хариулт өгөөч гэж. За ундааны үйлдвэр эрхэлж байгаа. За 8 нэрийн барааны дэлгүүр ажиллаж байгаа хүн байлаа гэхэд тэр хүн яс юмн дээр цалин тавьдгүй шүү дээ. Цалин дамжуулж өгдөг. Тэр ундааны цехэд орж ирээд ундаа авах гэж зогсож байгаа. Тэр одоо тэтгэврийн хүн. Тэрний жоохон сургуульд явах гэж байгаа хүүхэд, эсвэл тэр нэг багш, эмч тэр ундаа авах гэж байгаа хүмүүс мөнгө өгөөд тэр мөнгийг дамжуулж аваад ажилчдаа өгч байгаа хүн чинь өөрөө тэр ажил олгогч. Өөрөөр хэлбэл ажил олгогч яг ярих юм бол цалин тавьдгүй байх нь шүү дээ. Яг 8 нэрийн бараан дээр. Яг тэр одоо ундааны цех дээр. Ундаа худалдан авагч өөрөө цалин тавьдаг. 8 нэрийн бараанаас бараа худалдаж авч байгаа тэр хэрэглэгч цалин тавьдаг. А цаад утгаараа 8 нэрийн барааны дэлгүүрийн эзэн тэр ундааны цехийн эзэн наран туулын бизнес эрхэлж байгаа тэр ганц хоёр худалдаач ажиллаж байгаа тэр хүмүүс хүүхдийн 20 мянга төгрөг 50 гуутал хүний эрхийн асуудал шүү дээ. 50 гуутал бараанууд нь гүйж эхэлдэг. Тэгэхгүй тэр хүний эрхийн хамаатай юм бэ гэдээ яриад байдаг хүмүүс бүр сүулдэ ундаа худалдаж авахаа болоод гэртээ цайгаа удаг болно. Талхан цехүүд өнөөдөр талхан гүүхэ болно хүмүүс гамбраа хийдэг болно. Борцгоож игэнд шаарддаг болно. Ийм байдал эн чинь цаанаа бас эдийн засгийн агуулж байгаа. Хүний эрх гэж байгаа боловч хүн өөрөө худалдан авах чадвартай байж 8 нэрийн барааг дэмждэг. Хоёрдугаарт нь энэ дээр нэмж хэлэхэд барууны капиталистууд ярьдаг л да. Хэзээч битгий ажилчдтайгаа цалингаа хуваалцаж, одоо цалингаа булаацалдаж доошоо ороорой гэж ярьдаг. Яагаад тэгж ярьж байгаа гэсэн чинь барилга дээр ажиллаж байгаа барилгачид бол хөөрхөдөө ажиллаа л. Тэдэнд өгснийн өг. Тодорхой хэмжээгээр тэр юм олдгол юм бол өг. Барилгачид дараагийн барилга руу явна, барилга баригдаж дуусахад барилга эзэндээ үлддэг. Манайд яаж голоо зохиол хүмүүстээ өгөхгүй байсаар бол нөгөөдөл нь хар цаасын хулгай хийдэг барилга таг дундаа зогсдог. Нөгөөдөл чинь солонгос явдаг. Өнөөдөр Монголын жирийн ажилчин хүн төрд итгэж одоо багш эмч ч юм уу төрд итгэж байртай болно гэж зүтгэхгүй. Жирийн ажилчин эзэндээ итгэж байртай болно гэж зүтгэхгүй. Солонгосын элчин өнөөдөр ааш нь гайгүй ясгасаа гэж бодчих. Солонгосын элчингээс виз гарвал байртай болох боломж нь бүрдэж байна. Энэ тэнэг байдлыг зогсоохын тулд энэ дээр засгийн газар яг ажил олгогч эзэдийн холбоо худалдаа аж үйлдвэрийн танхим би одоо Хавгжаа ерөнхийлөгч маань энэ дайчин одоо нийгмийн зүтгэлтэнд байгаа цагт бизнес эрхлэгчид амиа бодож нэг нэгээрээ улс төрчдийн карманд гүйж орохоо зогсоогоод яг энэ одоо өөрийнхөө ерөнхийлөгчийг өөрийнхөө энэ төлөөллийн эрх ашигыг хамгаалдаг байгууллага нэгдэж улс төрчдөд шахалт үзүүлж явах ёстой. Ямар шахалт үзүүлэх вэ? Тэр ундааны үйлдвэрлэгчдийг хамгаалж 5 зүйлээр одоо тэдэнд тусуулах ёстой. Тэрний хэдэн ажилчдаас мөнгө гол зохихын оронд татварын ямар таатай орчныг жижиг дунд үйлдвэрлэгчдэд бий болгох вэ? Ундааны цехүүдийг яаж татварын таатай орчноор хамгаалах вэ? Энэ бол
худалдаа ажилтнуудын танхим эзэдийн холбоо засгийн газар руу шахаж байж хийдэг нэгдүгээр ажил. Хоёрдугаар ажил нь эдэнд ямар зээлийн бодлогоор мөнгийг дамж зарахгүй байх вэ? Мөнгө дамлахгүй байх ёстой. Мөнгө хямдхан байх ёстой. Өнөөдөр жилийн 20-с дээш хувийн хүүтэй байгаа тохиолдолд тэр ундааны цех бол дампуурх нь ойлгомжтой. Тэр дампуурахгүй тулд тэр мөн хэдэн ажилчдаасаа хэдэн төгрөгийн сааж ам зогооно гэдэг бол хүний эрхийг зөрчиж байгаа явдал. Хоёрдугаар би одоо зээлийн бодлого гэж ярьлаа. Монгол орн зээлийн бодлого дампуурсан. Хэдэн банкуд нь улс төрчдийг карманда хийсэн, улсын их хурл бол банкуудын төлөөний байгууллага, засгийн газар банкуудын төлөөний байгууллага. Тэд яаж өнөөдөр банкуудын та нар хөрөнгө оруулгын тэр орлогынх нь мэдүүлгийг хараарай. 100 гаруй тэрбум төгрөг жилдээ олж байгаа. Цэвэр ашиг. 100 тэрбум төгрөг гэдэг бол 50 мянган багшийн цалинг 200 мянган төгрөгөөр сар болгон нэмэх мөнгө шүү дээ. Бид хүүхдүүдийнхаа боловсрол ирээдүгээс голоо зохиж болохгүй. Хувийн сургуульд 10-20 сая өгж байгаа мөртлөө нүгмүү одоо багш нараасаа юунд харамлдаг байна. За би гол юм ярьчих. Уучлаарай. Хугацаанд баггүй шүү. Гол юм гэвэл татварын бодлого, зээлийн бодлого яг түрүүн бүтээмж ярьсан. Технологиг засгийн газар оруулж ирдэг. Худалдаа ажилтнуудын танхимтайгаа нийлж хагаад технологи оруулж ирдэг. Шин технологиг засгийн газар ягаад дэлхийн худалдааны байгууллагад бид элсэж орсон юм? Ягаад бүс нутгийн худалдааны байгууллагуудад элсэж орсон юм? Дөрөвдүгээрт хамгийн чухал юм ярьчих. Худалдаа ажилтнуудын танхим эзэдийн холбоо 2 улс төрчдийг шахаж яаж Хятад, Япон, Америкт Монголын ундаа үйлдвэрлэгчдийн ундааг зарах вэ гэдэг зах зээл нээх ажлыг хийх ёстой. Ингэж байж бүтээмж нэмэгддэг. 5 дугаарт хамгийн чухал юм ярьсан жагсаахан ганцхан юм хэлж байна. Хүний нөөцийн тухай ярьсан. Түрүүн одоо сургууль төгсөөд бүтээмж боловсрол их муу байна гэж байна. Монголын ихтэй сургуулиуд бүгдөө улс төрчдийн захирлууд нь, ректорууд нь улс төрчдийн бялуу болсон. Өнөөдөр ихтэй сургуулийн удирдах зөвлөлийн талаас илүүгийн худалдаа ажилтнуудын танхим бизнес эрхлэгчдийн төлөөллүүдийг оруулахгүй бол тэд чинь инженерүүдэд энэ компаниудад болсон хүчин бэлдэж өгөх ёстой болохоос биш намуудад биш. За ингээд ийм 5 асуудлыг ярьлаа. Энэ бол гаргалгаа. Тий. За тэгэхээр ингийн. За бид нар үндсэндээ энэ хөдөлмөрийн цалин хөлс, доод хэмжээ, цалин бүтээмжийг холбож ярьлаа. Гэтэл яг мөнгө өөрөө бид өгөх ёстой, тэх ёстой гэж яриад шүү дээ. Мөнгө хаанаас бүтдэг вэ гэдгийн тухай ярихгүй. Алаагүй баагааг арьсыг хуваагаад өгчхөөр ч одоо тэх ёстой гэх ёстойг хувачих гэдэг шүү дээ. Тэгэхээр тэр баагааг бий болгох тий одоо ер нь энэ бүтээн бий болгохын тулд та түрүү ярьсан. Бүтээмжийг өсгөх гал арга нь бол өрсөлдөөн гэж. Тий. Өрсөлдөөн бол өөрийнхөө сайн хүнээс сургана. Дараа тэндээ цалин өгнө. Тэгэд энэ механизмын тухай та бүхэн энэ дээр илүү сайн хараад илүү энэ хэсгийг ердөөсөө ярихгүй одоо бид ингээ хаачих гээд байна да. Ер нь татварын хөгжиж хаанаас ирэх юм бэ? Үгүй гэлгээд. Мэдээж татвараар бол нийтийн санхүү бүрдэн. Бид нар бол хуучин зах зээлийнхаа 40-оос бараг 60%-аас татвар авч чаддаг байсан. Энэ бол төрийн алдаа. Төр гэж байгаа тохиолдолд татвар авч явах хэрэгтэй. Тийм татвар ойлууд гардаг юм байгаас тийм. Энийг буруу механизмаар хийснээс болоод авч чадахгүйсэн. Өнөөдөр сая 9 сарын 1-нд манай 18 оны бүх татвар бэлдсэн байгаа шүү дээ. Одоо сүүлийн нэг үлрэл бол бараг 1/80 илүү татвар орж ирнэ. Энэ юу болсон? Зөвхөн иргэн нөөтийн толон аваад бүх ажил үйлчлэгийг бүртгээд өнөөдөр татвараа төлж эхэлж байна. Бид нар тэр механизмаа хийцэн. Одоо хэрвээ төр гэж байгаад зах зээл дээр байгаа тоглогч байгаад ашиг болсон бол татварыг ав. Тэр оюутлогоо байна уу? Тэр иргэн байна уу? Тэр түүз байна уу? Дахин хуваарлтын асуудал дээр одоо манай асуудал үүсчихэд байна. Бид нар нийтийн мөнгөний дахин хуваарлтыг шинжилгээ ухааны үндэстэй хийдэг улс төрч байхгүй болсон. Энийг хийдэг намчиг байхгүй, энэ дээр ажилладаг институт байхгүй болсон учраас би одоо жишээ нь сүүлийн 2 жил 2/80 төгрөгийн татвар илүү олж өглөө шүү дээ одоо засгийн. 2/80 төгрөгийн татвар олоод өгсөн байхад тэр нэг өөрсдийн ажилчдын нэг 50,000 300 тэрбум төгрөг үстэй сая цалин нэмсэн. Энийг нэг хэрүүл уруулгүй өгч болно үстэй. Энийг хийхгүй л байгаа байхгүй гол асуудал. Тэгээд манайх энэ мөнгөний дахин хуваарлтан дээр төр засгаас мөнгө гаргуулах дээр манай Ганбаатар шиг тэмцэгч улсууд чинь одоо Ганбаатар өөр хойд жил 4 нэмүүлж яасан. Цалин одоо тэр 8-аас 12 он ч юу.
Тэр болгон дээр энэ хүн талбай дээр очиж, нүүдэж, өлсөж, сангачиж энэ дарга нараас юм салгадаг. Тэгэхээр манай нийтийн мөнгөний дахин хуваарлт хийж байгаа улсуудын совдог сэтгэл энийг өгөхгүй байгаа юм. Бас тийм асуудал байгаа ш. Яг нэг талаа. А нөгөө талаас манай гамбатрунс нэг жоохон буруу яриад байгаа шүү. Ажил олгогчийг нэг бүх юмыг хамж авдаг бэрчиг юм. Одоо энэ социализмын энэ санаас зайлах хэрэгтэй. Өнөөдөр манай айлгуулт ер нь нэлээд олон мянга чигээ 5000 ажлын байр гаргасан хүмүүс уучлаарай тэр мөнгөн ашиг мөнгө тоолох гэж тэрийг хийдгүү шүү дээ. Тэр үйлдвэрлэл үйлчилгээг явуулж мянган хүнийг ажлын байрт тэрнээсээ сэтгэлийн таашаал авч баг тэр ажлыг хийдэг байхгүй. Түүнээс би нэг хэдэн төгрөг цуглуулчаад хэдэн булган малгай өмсөд хэдэн машин хойно эсгэлаадандаа чи тийм бизнесмен байхгүй. Бизнесмен бол бүх мөнгөө бол эргэлдүүлж байгаа. А тэгээд тэр бизнесийг дагаж эцсийст ажил олгогч энэ татвар цалин өгдөг байхгүй. Эцсийст ажил олгогч тэр цалиныг чи нэмдэг байхгүй. Тэр технологи чи өөрчилж чаддаг. За тэгэхээр хөдөлмөрийн бүтээмжийн тухай, өрсөлдөөний тухай ярьлаа. Ажил олгогчид хоёр өөрөөр харж байна. За энэ асуудал бол өөрөө айгүй олон тий баргаантай ийм асуудал. Тэгэхээр та хоёрт одоо би 2 минутаар хаалтын үг хэлэх боломж өгье. Цаг хугацаа бага байгаа. Бид нар одоо ердөөс 4 минут байгаа. За та 2 минутанд багтаагаад дүгнээд нэг хэлээд хэлж. За Карл Маркс хэлсэн үг л дээ. Мөнгө хүлэгч түрээсийн эзэн хоёр бол вампир юм а гэж. Юу ч хийхгүйгээр амьд хүний хүч хөдөлмөрийг сорж амьдрна гэдэг бол вампир юм а. Энэ вампирыг тодорхой хэм хэмжээнд цус сорох, хэм хэмжээг тогтоох нь улсын их хурал, улс төрчид байдаг. Өнөөдөр банкуд Монголын улсын их хурлын хууль тогтоомжийг өмнөөс нь зохиож өгдөг болсон. Уг нь бол улсын их хурал банкуудыг хууль тогтоомжоор цэгцлэх ёстой боловч эсэргээрээ болцсон. Өнөөдөр бодоод үз. Банкуд Монголын хадгаламж мөнгийг бүгдийг идэж ууж дуусгачаад байранд орно гэсэн хүмүүс зээл өгч өөрсдийнхөө банкны байрууд томрлоо 27 жил. Яг иргэд байртай болсноо юм мэд. Ингээд гол миний хэлэх гээд байгаа санаа гэвэл энийг зохион байгуулах ёстой. Энийг зохицуулж хуулийн хэм хэмжээнд байлгах ёстой. 100 тэрбум төгрөгөөс дээш орлого цэвэр ашигтай банкуд маш их гарч ирлээ. Тэгээд дээр нь нэмээд 685 тэрбум төгрөгөөр сая бас төрийн татварын бидний мөнгөөр мөнгө авахар боллоо. Энэ зүйлүүд өөрөөсөө нөгөө мөнгө чинь яваад байгаа. Хоёрдугаар зүйл гэвэл нэг ганцхан зүйл хэлчихэ. Ажил олгогч эзэд худалдаа ажилтнуудын танхимынхан бидэнд ажлын байр бий болгодог. Үнэн. Энэ бол хамгийн үнэн. Үйлдвэрчний холбооны ерөнхийлөгч байхдаа би нэг ширхэгч ажлын байр бий болгохгүй. Бизнесмэнүүд бий болгодог. Энэ хүмүүсийнхаа төлөө би ярьж байгаа. А энэ хүмүүс ажлын байр юм уу да? Одоо бизнесийн байр зах зээлийг юу нийлүүл бий болгодог вэ гэвэл засгийн газар улс төрчид буюу одоо тендер янз бүрийн одоо дүрм журмаараа бий болгодог. А улс төрчид жирийн ард иргэд бидний зөвшөөрлөөр тэд тийм ялуун дээр хүрдэг. Тэгэхээр гурван талтаараа хамтарч нийгмийн асуудлуудаа ярьдаг байх хэрэгтэй. За баярлалаа. Ямар ч гэсэн мэтгэлцээнд оролцсон хүмүүстээ баярлалаа. Тэгээд энэ хөдөлмөр усны доотлын хэмжээ гэдэг бол энэ өөрөө шинжлэх ухааны үндэстэй 100 гаруй жилийн түүхтэй асуудал. Манайх 90 онд бол энийг яг тэр философи түүхэн талаас хандаагүй нэг амь зогоох юм гэж хандаад энэ нь одоо мухардалд орчод байгаа шүү. Тэгэхээр энийг шинжлэх ухааны үндэстэй хандъя. Хоёрдугаарт нь бол хөдөлмөр усны доотлын хэмжээний хуулийн 2 жил гэдгийг солих хэрэгтэй. Энэ хууль санаачлагчид. Дээр нь бол манай нийгэм бид нар хамтдаа байгуулж байгаа. Энэ нийгэмд бол нийгмийг ялгуурлан ангилдаг үе бол 70 жилийн 20 жилийн өмнө өнгөрсөн шүү дээ. Бид нар энэ нийгмийг хамтдаа байгуулж байгаа учраас энэ баялагийг бүтээж байгаа хөдөлмөр. Ихтер хөдөлмөр нь үнэтэй байж Монгол хүмүүсийн хөдөлмөрийн капитал үн цэнтэй байхын тулд үйлдвэрчинч вэ, танхимч вэ төр явах ёстой гэж ойлгож байна. Тэгэхээр хамтараа энэ нийгмийг байгуулж байгаа шүү дээ. За хүн төлөвчтэй та бүхэн энэ асуулт ямар өргөн хүрээг хамарч байгааг цалин энэ доод хөлсний тэр хоёр ямар ялгаатай болох мөнгөний цалин хөлсийг өгөхийн тулд хэн мөнгө бүтээдэг энэ тухай ингэж нэлээд нарийн өвчлсөн ийм судалгаатай яриаг сонслоо. Энэ хүмүүс олон жил яг энэ асуудлаар ажилласан, хамтарсан ч юм байгаа, хэрэглэж талдсан ч юм байгаа, олон жил ингэж явсан. Гэхдээ өнөөдрөөс одоо бид юу харж болох вэ гэхээр зүгээр л хөдөлмөрийн хөлсний доод хэмжээг нэмснээр амьдрал үргэлж сайн болдгоо. Энэ бүтээмжтэй холбоотой. Бүтээмжийн эргээ татвартай холбоотой. Яагаад гэвэл бүтээмжээ нэмэх хөрөнгө оруулалтыг хийх мөнгө нь татвар руу явцдаг. Энэ бүх холбоосыг бид сайн ойлгож харж судалгаатай ярилцаж салбараар нь
хөдөө аж ахуйгаар нь ийм их нийгэм даяараа ярилцаж ойлгоцох ийм шаардлага байгааг харуулж байна. За ингээд манай нэвтрүүлэгт идэвхтэй оролцсон хоёр оролцогчдоо талархаж байна. Ноён Ганбаатар, за ноён Тавгжив. За энэ манай нэвтрүүлэгт ирж оролцсон залуучуудад бас талархаж байна. Ингээд амун манай нэвтрүүлгийг товтой сууж тухлан үзсэн хүндэт үзэгчид та бүхэндээ талархаж байна. 2-7 хоногийн дараа DeFacto Мэтгэлцээнээр дахин уулзлаа. Баярлалаа.